За баярлалаа. За би эрүүл мэндийн салбараас асуулт асууя. Бидний баталсан мөрийн хөтөлбөр дээр анхан шатны эмнэлэг, өрхийн эмнэлгүүдийн чанарыг дээшлүүлэх талаар бас тодорхой бодиттой заалт маань туссан байгаа л да. Тэгээд одоогийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлээр энэ талаар бодиттой тийм тодорхой заалт алга байгаа юм. Тэгэхээр энэ дээр ерөнхийдөө цаашид ер нь тэр дундаа 2017 онд эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэх тал дээр тэр дундаа анхан шатны эмнэлэг, өрхийн эмнэлгүүд нөгөө талаараа уул уурхай түшгэлсэн сумдын энэ эрүүл мэндийн салбарын хөгжлийн асуудлыг ямар төвшөнд ямар бодлоготойгоор тусгаж бодлого зорилт хэрэгжүүлэх юм болоо гэдэг асуудал байна. Тухайлбал тухайн хэмжээнд мэдсэслийн тусламж үйлчилгээний анхан шатны тусламж үйлчилгээ, нөгөө талаараа тухайн өвчтөнд үзүүлэх лабораторийн эмчилгээ онцлогооны асуудлууд, за хүчин чадлыг нэмэгдүүлэх гээд нэлээд бодиттой одоо тулгамдсан асуудал бол яалчгүй тухайн төрийн байгууллага дээр эрүүл мэндийн салбар дээр байгааг бас анхаарах хэрэгтэй гэдэг нэгдүгээр асуудлаа тавья. За хоёрдугаар асуудал би боловсролын салбар дээр асуудал олгож тавья. Бидний одоо энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дотор бид сонгуулиарч явж байхдаа малчтын хүүхдийн насыг 6-аас 8 насны сонголтоогоор сургах асуудлыг ярьж байсан. Энэ 16-аас 18 оны хичээлийн жилд энэ эргэцэн оршин бүрсэн үгүй юу, эсвэл үүнийг зохицуулт хийж шийдвэрсэн үгүй юу гэдэг нь тодорхойгүй байгаа. Тийм болохоор үүнийгээ зөрөгтэйгээр 2017-оос 18 оны хичээлийн жилдээр үүнийг зөрөгтэйгээр зохицуулт хийж эхлэх боломж нөхцлүүдийг бүрдүүлэх талаар манай боловсролын ямар төвшөнд бодлого барьж анхаарч ажиллаж байгаа болоо гэсэн юм санал байна. Асуулт байна. За 3 дугаарх асуудал нь болохоор юу вэ гэхээр энэ ихтэй сургуулиудын багш нарын одоо үнэлэмж, багш нарын одоо хийж байгаа тухайлбал хичээл заахаасаа гадуураар эдгээр эрдэм шинжилгээ судалгааны ажилд нэлээд гол анхаарлаа хандуулж байгаа ийм одоо нөхцөлөдлүүд ихтэй сургуулиудын багш нартай уулзаад явж хахад би болж байна л да. Тэгэхээр бидний бас мөрийн хөтөлбөр дотор байж байгаа. Тэр дундаа энэ судалгаан суурилсан их сургуулийг хөгжүүлнэ гэсэн юм маш том бодлого зорилт байгаа. Үүнийг 2017 онд хэрхэн яаж хэрэгжүүлэхээр анхан шатны энэ үйл ажиллагаануудыг ямар төвшөнд хийхээр ингэж бас тусгаж байгаа юм болоо гэсэн юм асуултыг тавья гэж бодож байна. За дөрөвдүгээр нэг асуудал маань юу вэ гэхээр төрийн албан хаагчдын цалин хөлөс ангилал зэрэглэлийг боловсронгуй болгох бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн юм бидний үндсэн чиглэлээр байна л да. Тэгээ үүний хамар хүрээ нь ямар одоо төрийн албан хаагчдын цалин хөлс ангилал зэрэглэлийг нэмэгдүүлэх ийм боломж нөхцөлтэйгээр 2017 онд тодорхой зорилт тавиад ажиллаж байгаа. Энэ аль хүрээ хамрах юм бэ гэсэн юм асуулт байна. За дараагийн асуулт маань тэр бичил жижиг нэгсэндээ аж ахуйн эрхэлдэг иргэдийг бас хөнгөлөлтэй зээлээр дэмжих тухайн хөдөлмөрийг нь эрхлэхэд боломж нөхцөлийг нь хангах гэсэн юм бас маш сайхан боломжтой заалт тусгаж өгсөн доо миний хувьд баяртай байна. Тэгэхээр үүний нэгсэндээ бүгдээрээ зээл нь арилжааны банкар дамждаг. Тухайн зээлийнх нь хүүн өндөр байдаг, хугацаа нь бага байдаг гэх мэтлэнгээр бас чирэгдэл нөхцөлөдлүүд бас байгаад байт юм аа. Тэгэхээр энэ дээр бас тодорхой хэмжээний бас шалгуур үзүүлэлт хүрэх үр дүн тодорхой байж ээж энэ заалт хэрэгжих байхаа гэж бодож байна. Тийм болохоор энэ дээр ямар бодлого баримталж байгаа гэсэн асуудал байна. За сүүлийн асуудал маань юу вэ гэхээр би бас нэг энэ хөрш орнуудын хийх худалдааг өргөжүүлэх талаар бас нэг заалт орсон байна л да. Энэ дээр ер нь бол бас зөвхөн худалдаа үйлчилгээ гэхээсээ илүүтэй аялал жуулчлалын бодлого энэ төвшөнд ямар төвшөнд явагдаж байгаа бэ? Шинээр хөлийн бомтуудыг нээх үү? Тэр дундаа энэ заавал нүүрсний экспортод тулгуурсан хил бомтын асуудал биш. Ер нь бол энэ цагаан гэгдээд байгаад энэ аялал жуулчлал худалдаа үйлчилгээний салбар чиглэлээр ер нь Монголын төр хоёр том хөршөө ингэж хөршийн оронд амьдарч байгаа Монгол улсын хувьд энэ аялал жуулчлал худалдаа үйлчилгээний чиглэлээр ямар бодлого баримталж гэсэн юм санал байна. Асуулт байна. За баярлалаа. За хариулъя. Ажлын хэсгээс хэн хариулах вэ? За нэгдүгээр кафтер эхлээд боловсролын яам. Хэд хэдэн асуултууд гарлаа шүү дээ. За эрхэм гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр асуулт малчтын хүүхдийг 6-аас 8 наснд нь сонголтоогоор ерөнхий боловсролын сургуульд элсүүлэх асуудал үйл ажиллагааны хөтөлбөр туссан энэ чиглэлээр хийж байгаа ажлын талаар танилцуулъя. За малчтын хүүхдийг 6-аас 8 наснд нь сонголтоогоор сургуульд элсүүлэх энэ ажил бол энэ хичээлийн жилээс хэрэгжиж эхэлж байгаа. Үүнтэй холбоотой эрх зүйн зохицуулт нь бол бүрдсэн байж байгаа. Боловсролын тухай хуулинд малчтын хүүхдийг 6 наснда одоо эцэг нь сургуульд явуулах болцоогүй нөхцөлд зөвхөн малчны хүүхдийн тухайд өөрсдийнхөө хүсэлтийг гаргаад сургуулийн зөвлөлт төсөлтөд уламжилж ингээд насыг хойшлуулах 7 настад нь сургуульд элсэх боломжийг бол
хангаж өгсөн байж байгаа. Энэ асуудал бол малчдын өөрийнх нь сонголтын үндсэн дээр бол зохион байгуулагдаж байгаа. За энэ жилийн тухайд бол энэ хичээлийн жилд одоо бидний тооцсон судалгаагаар 1-р ангид элсэн суралцах сурагчдын хувьд бол нэг 10,400 орчим малчин гэдэг тодорхойлолтод өрхийн ангил багтаж байгаа хүүхдүүд байж байгаа. За үүнтэй холбоотой асуудал дээр бол наривчсан дүн шинжилгээний ажлууд бол хийгдэж байгаа. Сонголтын эрхчлөө нь бол хангагдсан. Малчид бол энэ талтай холбоотой ямар нэгэн асуудалтай бэрхшээлтэй зүйл бол одоогоор байхгүй болно. Нөгөө талаас сургуулийн зүгээс малчдын хүүхдүүдийг бас оройтож илсэх буюу тухайн наснд элсээгүй хүүхдүүдэд үзүүлэх үйлчилгээний чиглэл нөхцөлийг бүрдүүлэхтэй холбоотой ажил бол манай мэрэгжлийн байгууллагууд, боловсролын хөрөөлөн, багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт зэрэг байгууллагууд бол зохион байгуулж байгаа болно. За хоёр дахь асуудал их сургуулийг судалгаанд суурилсан зарчмаар хөгжүүлэх тухай асуудал байж байгаа. За мөн бас Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт ихтэй сургуулиудыг хөгжүүлэх үндсэн нэг чиглэл бол судалгаанд суурилсан мэдлэг бүтээдэг, технологи хөгжүүлдэг ийм чиглэлээр их сургуулийг хөгжүүлэхээр зорилт тусгагдсан байж байгаа. За үүнтэй холбоотой холбогдох ажлууд бол эхэлсэн байж байгаа. За юуны өмнө бол нэгдүгээрт бол эрх зүйн хувьд бол боловсронгуй болгох, ихтэй сургуулиудын засаглалын бие даасан байдлыг хангах, эрдэмтгэлгээ судалгааны ажил эрхлэх, мэдлэг бүтээх, инновац хөгжүүлэхтэй холбоотой нөхцөлийг бүрдүүлэх ажил байгаа. Түрүүн эрхэм гишүүн учрал бас асуусан. За нэгдүгээрт нь бол ихтэй сургуулиуд ямар нэгэн энэ мэдлэг бүтээх чиглэлээр үйл ажиллагаанд оролцох, тендерт оролцох, энэ чиглэлийн зөвлөх үйлчилгээнд оролцох энэ асуудал бол бас хязгаарлагдмал байгаа. Нөгөө талаас ихтэй сургуулиудын хувьд энэ багш нарын бас цалин хөлсний хангамжтай холбоотой энэ ажлын бүтээцээр эрдэмтгэлгээ судалгааны ажил хийдэг байх шаардлага их сургуулийн багшид тавьж байгаа. Энэ бол их сургуулийн өөрсдийнх нь дотоод шаардлага хийгээд ер нь их сургуулийн багшид тавих шаардлагатай холбоотой ийм асуудал тавьж байгаа. Энэ бас мөн дээд боловсролын шинжилгээний тухай дээд боловсролын хуулийн өөрчлөлтөн дээр энэ асуудлууд бас тусгагдж орж ирнэ. Нөгөө талаасаа энэ эрдэмтгэлгээний ажил, инновац бүтээгдэхүүн, технологи үйлдвэрлэхтэй холбоотой бас зарим нэг төрөөс үзүүлэх эдийн засгийн хөнгөлөлт, чөлөөлөлт, урамшууллын тухай механизмыг бүрдүүлэх шаардлагатай байж байгаа. За энэ бас мөн ялгаагүй хуулийн шинжилгээний хүрээнд бас тусгагдж орж ирнэ. За нөгөө талаасаа энэ эрдэмтгэлгээ судалгаатай холбоотой эрдэмтгэлгээний байгууллага буюу эрдэмтгэлгээний ажлын санхүүжилтийн зарчмыг өөрчлөхтэй холбоотой асуудал байгаа. Мөн бас учрал гишүүн хөндөж тавьсан байж байгаа. Одоо энэ Монгол улсад явж байгаа шинжилгээ ухааны санхүүжилтийн тогтолцоог боловсронгуй болгох, үнэхээр мэдлэг бүтээсэн мэдлэг нь инновац болдог, технологи болдог, энэ чиглэл рүү санхүүжилтийг тэргүүлэх хэрэмбэр олгодог энэ зохион байгуулалт руу шилжих яг За ерөнхий сайд хариулъя гэсэн. За ерөнхий сайдын микрофоныг өгье. Ерөнхий сайд хариулъя. За эрүүл мэндийн чиглэлээр тавигдсан асуултыг би бас танд энэ асуултанд хариулъя гэж ингэж бодож байна. Саяхан одоо бас ерөнхий сайдын зүгээс эрүүл мэндийн чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа ажил арга хэмжээний талаар бас мэдээлэл өгсөн. Тэгэхээр ер нь бол эхний ээлжинд бид бол эрүүл мэндийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа ажилчид албан агчдынхаа цалин өсний одоо ангилал зэрэглэлийг сайжруулах чиглэл дээр бол үйл ажиллагаагаа явуулах ёстой гэж ингэж үзэж байгаа. Энэ дээр бол нэлээд их бас бухимдал зөрчлүүд бол бий болсон байдаг. За мөн одоо энэ эрүүл мэндийн салбарын үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулахын тулд түргэний одоо тэрэг дутагдaltaй байгаа бүх сумдыг бол эрхчил түргэний тэргээр хангая гэж байгаа. Бүх түргэний тэргээр нь бол хангая. За мөн одоо эрүүл мэндийн салбарт сая одоо бид нарыг ажил авсны дараагаар үүссэн байсан нэг томоохон одоо эрсдэлтэй үйл ажиллагаа нь юу байсан гэхээр энэ их хүүхдийн эндэгдлийн асуудал байсан. Тийм учраас энэ дээр бол маш уурхай арга хэмжээ авч их нэлгсэн одоо төвөөс зөвлөх багийг онцгой одоо ийм их нэлгсэн одоо эндэгдэл гаргасан аймагуд дээр ажилласан юм байгаа. 6 аймаг дээр ажилласан, 1 сарын хугацаатай баг очиж ажилласан байгаа. За үүний үр дүнд бол эрүүл мэндийн сайдыг ажил авснаас хойш бол үндсэндээ эхийн эндэгдэл бол 2хан гарсан байж байгаа. Өмнөх одоо тохиолдлоос бол 30 параметраар илүү гарсан гэдэг нь бол бараг 15-6 одоо
энэ дэгдлэр илүү гарсан ийм одоо дүр зурагтай байсан. Энийг бол бид бол их хүүхдийн эндэгдлийн их нэлгсийн эндэгдлийн асуудал бол үнэхээр байж болохгүй юм зүйл учраас энэ дээр бол тодорхой шуурхай арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлсэн юм байна. За чанар хүртээмжийг нэмэгдүүлэх асуудал гэдэг нь өөрөө бас эргээд энэ хүрэлцэн хангамжийн асуудалтай шууд холбоотой байна. Тэгэхээр яг үхээр түрүүн одоо Батнасан гишүүн ч гэсэн бас шүүмжлээд байсан. Баруун бүсийн одоо эмчилгээ онцлогоон дээр тавигдсан мөнгийг төлөнхийн төв рүү шилжүүлсэн гэж. Өнөөдөр гэмтлийн эмнэлэг дээр байгаа энэ их ачааллыг бууруулахын тулд бид эхлүүлсэн байгаа дуусаагүй барилгуудаа ашиглалтанд оруулаад энэ одоо ачааллыг бууруулах ийм бодлогыг л барьсан байгаа. Тэрнээс бол дахиад нэг одоо шинээр нэг барилга эхлүүлээд тэгээд бүгд дуусахгүй байх энэ одоо нөхцөл байдал үүсгээс сэргийлсэн. Тийм учраас цаашдаа бол энэ төлөвлөхийн төв ашиглалтанд орсноороо бол гэмтэл сонгогийн эмнэлэг дээр байгаа ажлын ачаал нэгдүгээрт буурна. За хоёрдугаарт бол яг үгээр бас батлан хамгаалах салбарын эмнэлэг дээр зүүн одоо 4 аймгийн энэ гэмтэл сонгогийн эмнэлгээр үйлчлүүлэх шаардлагатай байгаа өвчтнүүдийг бас тэн дээр авч үйлчлэгээ үзүүлэх энэ бололцоог нь бүрдүүлэх гэх мэтлэн ийм одоо арга хэмжээнүүдийг бол цаашдаа бол авч хэрэгжүүлэхээр төлөвлөсөн зарим нэг арга хэмжээнүүд бол эхнээсээ хэрэгжээд явж байгаа гэдгийг бас хэлье. За